Зэвсэг түвшний түүхэнд 1990 оноос хойш 300 айлын орон сууц нэгэн зэрэг ашиглалтанд орж байгаа анхны тохиолдол юм а. Барилгын үндсэн гүйцэтгэгчээр Хөөмэтэ компани ажилласан бөгөөд зэвсэг түвшний дөрвөн ангийн дайчид хүч хамтран 300 айлын орон сууцыг гүйцээн барьж улсын комисс хүлээн авснаар ийхүү ашиглалтанд өглөө. Нээлтийн ёслол батлан хамгаалахын сайд Цолмон улсын хурлын гишүүн батлан хамгаалахын сайдасан болд зэвсэг түвшний Жанжин штабын дарга Хошууч генерал Даваа төрийн нарийн бичгийн даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч Батсайхан нарын албаны хүмүүс оролцлоо. Батлан хамгаалахын сайдаар болд гишүүн ажиллаж байхдаа хөрөнгө санхүүжилтийн улсын хурлаар шийдүүлж 2 жил орчмын хугацаанд багтаан ашиглалтанд оруулах товтой 70% гүйцэтгэлтэй хэвэн үргэлжилж байсан дээрх орон сууцны барилгын ажлыг улс төрийн явцсан ашиг сонирхлоор зогсоосны улмаас баггүй хугацаа алдаж гүйцэтгэл нь удаашарсан юм байна. Анхаа дөрөвдөө ахын гэж байгаа нь өөрөө их сайн юм аа. Тэгээд энэ дөр энэ салбарт бас гар нээж ажиллаж байгаа хүмүүс энэ мянгад айлын орон сууцны асуудал шийдэж энэ жигийн том төсөл бол үнэхээр бүгдээ одоо тэмдэглэдэг хэд төсөл шийдэж байна. Харин батлан хамгаалах яам Жанжин штабын одоогийн удирдлага цэргийн албан хаагчтайгаа ирэх ашигыг эрхэмлэн санаа тавьж дутуу байсан ажлыг нь гүйцээлгэснээр хил ам дагуулж байсан эдгээр байр ашиглалтанд орж хүнд нөхцөлд үр гүйцэтгэгт 300 цэргийн албан хаагчийн гэр бүл шин оныг тоглог дулаан байранд өгтөх бололцоотой болж байна. 300 айлын орон сууц цэргийн музейн дэргэд босч зэвсэг түвшний анги салбаруудаас 215 офицер ахлагч батлан хамгаалах салбараас 85 албан хаагч шин сууцны төлбөр гардлаа.